Дефакто дэлхий 11. Арабын нэгдсэн Эмират улс элсэн цөлөөс дэлхийн хүчирхэг улс болсон замнал. Арабын нэгдсэн Эмират улс бол элсэн цөлийн жижиг ядуу эмирт улсуудаас дэлхийн эдийн засгийн хүчирхэг төв болтлоо 30-аад жилийн дотор хөгжсөн улс. Энэ нэвтрүүлгээр бид тус улсын онцлог, түүх, засаглал, эдийн засгийн бодлого болон Монголтой харилцаа, Монгол улс Арабын нэгдсэн Эмират улсын хөгжлийн загвараас юу суралцж болохыг харуулах болно. 1. Газар зүй ба эдийн засаг. Арабын нэгдсэн Эмират улс нь ойрхон орнуудад байрлах бөгөөд Саудын Арабын хаант улс болон Оманы Султан улстай хэлэлтээг. Дид газар нутаг нь 83.6 мянган км², буюу манай Сүхбаатар аймагтай ойролцоо. Хүн ам нь 10 сая орчим. Түүний зөвхөн 10% нь уугуул Эмиратууд, үлдсэн 90% нь гадаадын иргэд. Эмират нь дэлхийн хамгийн чинээлэг орнуудын нэг бөгөөд эдийн засаг нь газрын тос, худалдаа, үл хөдлөх хөрөнгө, аялал жуулчлал, санхүүгийн салбараас бүтдэг. Дотоодын нийт бүтээгдэхүүн нь 545 тэрбум Америк доллар ба нэг хүн ногдох нь 50,000 орчим Америк доллар, буюу ойрхон орнуудад Турк, Саудын Араб, Израилийн дараа ордог. Арабын нэгдсэн улс нь 1971 онд Абу Даби, Дубай, Шаржа, Ажман, Аль-Кувайн, Фужара, Рас Аль-Хаяма гэх 7 Эмират нэгдэж байгуулагдсан холбооны улс. Холбооны дээд зүйл нь үндсэн хуулиар төрийн эрх барих дээл байгууллага бөгөөд хууль тогтоох болон гүйцэтгэх эрх мэдлийг хосцуулан хэрэгжүүлдэг. Арабын нэгдсэн Эмират улсын ерөнхийлөгч нь уламжид ёсоор Абу Дабигийн шейх, харин Дубайн шейх нь ерөнхий сайд дэд ерөнхийлөгчөөр ажилладаг. Эдүүгээ ерөнхийлөгч нь Шейх Мухаммад бин Заид Аль Нахян, ерөнхий сайд нь Шейх Мухаммад бин Рашид Аль Мактум нар ажиллаж байна. 2. Гадаадын иргэдийн өндөр харьцааны зохицуулалт. Ийм түргэн хөгжиж байгаа эдийн засагтай маш цөөхөн хүн амтай улсад гадаадын ажиллах хүч онцгой шаардлагатай. Тийм учраас Арабын нэгдсэн Эмират улс нь дэлхийн хамгийн их гадаадын ажиллах хүч татсан орнуудын нэг. Эмиратад 2024 оны байдлаар 4.7 сая Индийн, 2 сая орчим Пакистан, 1 сая Бангладеш, 860 мянган Филиппинууд ба гадаадын 200 гаруй үндэстний 9 сая хүн ажиллаж байна. Арабын нэгдсэн Эмират улсын уугуул иргэд нь эрүүл мэнд, боловсролын үйлчилгээ үн төлбөргүй авдаг бол гадаадын иргэд зах зээлээс буюу хувийн хэвшлээс хамаарна. Тэд гэр бүлээ авчрах бол хувийн сургууль, эмнэлэг гээд өндөр зардалтай учраас ганц биеэр амьдарч эх орон руугаа мөнгө шилжүүлдэг. Гадаадын иргэд ажиллах зөвшөөрөл авч тодорхой хугацаанд сунгуулах үүрэгтэй. Мөн тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн эсвэл энэ улсад онцгой хэрэгцээтэй хүн бол урт хугацааны алтан визээр оршин суух зөвшөөрөл боломжтой. Зөвшөөрлгүй хөдөлмөрлөд эрхлэх нь хуулиар хориотой. Хэрэв зөвшөөрлийн хугацаа хэтэрсэн бол хоногийн 30 гаруй долларын торгуултай гэх мэт зохицуулалтын маш нарийн системтэй юм байна. 3. Эдийн засгийн өсрөнгөө хөгжлийн тухайд. Жижиг бутархай ядуу тосгонуудаас бүрдэж сууд түүх, загас агнуур, хасарвааны ургуулах, тэмээ үржүүлэх болон худалдаа арилжаанаас хамааралтай байсан энэ нутагт 1950-ад онд газрын тос олдож, төлөвлөгөө дэд бүтц байгуулж, өндөр хурдтай хөгжиж эхэлжээ. 1971 онд Их Британаас тусгаар тогтнож, 7 Эмират нэгдэж, Шейх Заид бин Султан Аль Нахяны удирдлагаар ажиллаж эхлэв. 1981 онд Персийн булангийн хамтын ажиллагааны зөвлөл GCC байгуулагдахад
Арабын нэгдсэн Эмират улс нэгдэж бүс нутгийн хамтын ажиллагаа тогтвортой байдлыг хангахад оролцож иржээ. 1990-ад оноос эхлэн аялал жуулчлал худалдаа санхүүгийн салбарыг хөгжүүлж ихээсээ аялал жуулчлал үндсэн хөрөнгө санхүүгийн төвлөрөөл өсрөнгөө хөгжлийн тод жишээ бол өнөөгийн Дубай хот. 4. Эдийн засгийн бодлого ба гадаадын хөрөнгө оруулалтыг татах механизм. Хэдүүгээр Арабын нэгдсэн Эмират улсын эдийн засгийн үзэл баримтлал нь газрын тосноос хэд хамааралгүй олон талд эдийн засгийг бий болгох зорилго юм а. Энэ тухай алсын хараа 2030 баримт бичигтэн наривчлан заажээ. Эдийн засгийн төрөлжилт тогтвортой хөгжлийн бодлого хэрэгцээр байна. 2024 оны байдлаар Арабын нэгдсэн Эмират улсын дотоодын нэгд бүтээгдэхүүний 75%-ийг газрын тосны бус салбар бүрдүүлжээ. Арабын нэгдсэн Эмират улс нь гадаадын хөрөнгө оруулагчдад татварын хөнгөлөлт бүрэн өмчлөх хэрэг олгодог чөлөөт бүсүүд байгуулсан нь маш амжилттай болов. Хэдүүгээр 45 чөлөөт бүс үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр нь компанийн татвар, импорт, экспортын хураамжаас чөлөөлөх, 100% гадаадын эзэмшил болон ашгаа татан авах боломж зэрэг эдийн засгийн олон давуу талыг санал болгодог. Бүх төрлийн дэд бүтцийг амжилттай хөгжүүлснээр өнөөдөр олон улсын түвшний эс хонгоцны буудал, бомб, ухаалаг хотууд байгуулан гадаадын хөрөнгө оруулагчдыг татаж чаджээ. Түүний стратегийн байршил нь өрөнд орныг холбох гүүр болов. Химэл оюун ухаан, ногоон эрчим хүч, финтекийн салбарт ихээхэн хөрөнгө оруулалт хийж байна. Эмират нь одоо шинэ технологи, химэл оюун ухаан, инновацийн олон улсын төв болж эхэллээ. Арабын нэгдсэн Эмират улс нь түүхий болон боловсруулсан газрын тос, алмаз, алт гоёл, чимэг, хөнгөн, цагаан, автомашин, телевизийн тоног төхөөрөмж, онгоц ба сансрын тоног төхөөрөмжийн сэлбэг зэрэг бүтээгдэхүүнийг шууд болон дамжуулан экспортлж байна. Импортын хувьд 2024 онд алт, гарууц, газрын тос, автомашин, гоёл, чимэг, алмаз, компьютер болжээ. 5. Арабын нэгдсэн улс ба Монголын харилцаа. Монгол улс Арабын нэгдсэн Эмират улстай 1996 онд дипломат харилцаа тогтоосон бөгөөд 2022 онд Монгол улс байнгын элчин сайдын яамаа Абу Даби хотод нээжээ. Хоёр улс найрсаг харилцаатай бөгөөд Монгол улсын хувьд Арабын нэгдсэн Эмират улсаас байгалийн баялаг өгөөжтэй удирдах, түүхийдээс хамаарах, бууруулах арга барилаас суралцах өргөн боломжтой. Арабын нэгдсэн Эмират улсад Монгол улсын элчин сайдын яам байгуулагдсанаас хойш хоёр орны харилцаа эрс идэвхжижээ. Харилцааны эргэцүүн орчныг бэхжүүлэх чиглэлээр сүүлийн 2 жил гаруй хугацаанд 10 гаруй баримт бичиг байгуулсан байна. Манай бүх төрлийн паспорт эзэмшигчид Арабын нэгдсэн Эмират улсад 2023 оны 12 дугаар сараас визгүй зорчиж эхэлсэн байна. Мөн эдийн засгийн хамтын ажиллагааны боловсрол, аялал жуулчлал, байгаль орчны салбарт хамтран ажиллахаар тохиролцов. Хоёр орны засгийн газар хоорондын комисс байгуулагдаж 25 оны 2 дугаар сард анхны хуралдаанаа хийв. Гадаад харилцааны яамд хоорондын улс төрийн зөвлөлдөх механизмтай болсон. Төрийн албан хаагчдын мэдлэг туршлага, солилцох зүрийг бас хэрэгжүүлж байна. Монголын англи хэлний багш нарын мэдлэг, мэргэжлийг дээшлүүлэх алсын зааны сургалтын зохион байгуулжээ. Эхний ээлжинд манай 50 багш Америкийн нэгдсэн улсын Аризонагийн их сургуулийн сертификат авсан байна. Монгол улсаас албан ёсоор булангийн орнуудад анх удаа мах Арабын нэгдсэн Эмират улсад 2023 онд экспортлж эхэлсэн байна. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрсөг 2023 онд ерөнхий сайд Лувсан намсрын оюун эрдэнэ 2024 онд Арабын нэгдсэн Эмират улсад ажлын ажил хийжээ. Монгол улс Орос, Хятад хоёр улсын дунд стратегийн байр суурь ашиглаж хөрөнгө оруулагчдад таатай нөхцөл санал болгож Арабын нэгдсэн Эмират улсаас хөрөнгө оруулалтыг татах боломжтой. Ялангуяа аялал жуулчлал, мөн логистикийн төвүүдийг хөгжүүлж чадвал Монгол улс энэ талаар олон улсын түвшинд гарч болох юм а. Эдгээр боломжийн тухай Монгол улсын хурлын гишүүн Шадар сайд Тогимдын дор чанд тус улсад ажиллах үеэрээ ярилцсан юм а. 2025 оны 2 дугаар сарын 25-ны өдөр Абу Даби хотноо
Монгол улсын засгийн газар, Арабын нэгдсэн Эмират улсын засгийн газар хоорондын эдийн засгийн хамтарсан хорооны анх дугаар хуралдаан болов. Хуралдааныг Монголын талаас Монгол улсын их хурлын гишүүн Шадар Сайд Доржханд, Эмиратын талаас Арабын нэгдсэн Эмират улсын эдийн засгийн сайд Абдулла Тог Аль-Мари нар хамтран даргалж хоёр улсын холбогдох яам байгууллагын албаны хүмүүс оролцов. Монгол Эмиратын найрсаг харилцаа сүүлийн жилүүдэд эрчимтэй өргөжж, дээд өндөр түвшний ажил тогтнож байгааг тэмдэглээд цаашид энэхүү харилцааг худалдаа, эдийн засаг, хөрөнгө оруулалт, уул уурхай, эрчим хүч, зам тээвэр, хөдөө аж ахуй, аялал жуулчлал, тээвэр зэрэг салбарт өргөжүүлэн хөгжүүлэх талаар санал солилцов. Талууд хоёр улсын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа, бараа бүтээгдэхүүний экспорт, импортыг дэмжих, хүрээнд бизнес эрхлэгчид, хөрөнгө оруулагчдыг харилцан айлч суулгах, хоёр улсын худалдаа ажлын танхим, хоорондын хамтын ажиллагааг идэвхжүүлэх, хоёр талд зохион байгуулагдаж буй олон улсын хурал үзэсгэлэнд бие биеэ дэмжин тогтмол оролцож байгааг үргэлжлүүлэн идэвхтэй хамтран ажиллахаар боллоо. Түүнчлэн хоёр тал уул уурхай, эрчим хүч, түүний дотор сэргээгдэх болон цэвэр эрчим хүчний салбарын хамтын ажиллагаанд чухал ач холбогдол өгж байгаагаа харилцан тэмдэглээд эдгээр салбарт хамтран ажиллах эрх зүйн орчныг бүрдүүлэх, Эмиратын сайн туршлагыг судлах, тус салбаруудын мэргэжитнүүдийг Эмиратад бэлтгэхэд хамтарч ажиллахаар тохиролцов. Мөн аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, аялал жуулчлалын компаниудын хооронд хэлхий холбоог өргөжүүлэх, идэвхжүүлэх, туршлага солилцоход дэмжиж ажиллахаар болов. Хоёр орны хооронд шууд нислэг хийх, Эмиратын талаарч нислэг үйлдэх асуудлыг ажил хэрэг болгохоор тохиролцов. Эдийн засгийн хамтарсан хорооны хуралдааны дүнгээр эдийн засаг, худалдаа, уул уурхай, эрчим хүч, зам тээвэр, хөдөө аж ахуй, аялал жуулчлал зэрэг салбарын хамтын ажиллагааг шин шатанд гаргах тухай өргөн хүрээний асуудлыг тусгасан протокол Шадар Сайд Доржханд эдийн засгийн сайд Абдулла Тог Аль-Маринаар гарын үсэг зурлаа. Мөн Шадар Сайд Тогмдын Доржханд Эмиратыг төлөөлж ерөнхийлөгчийн стратегийн судалгаа, агсан түвшний технологийн асуудал эрхлэсэн зөвлөх Файсал Абдулазиз Мохаммед Аль-Банай, Бахрейний хаан тусыг төлөөлж сангийн сайд Шейх Салман бин Халифа Аль-Халифа нар газрын тус байгалийн хийн, эрдэс баялагын хайгуул олборлолтын чиглэлд хамтран ажиллах талаар 3 улсын хамтарсан санал бүжигттэй гарын үсэг зурв. Илсэн цөлөөс дэлхийн эдийн засгийн хүчирхэг төв болж чадсан Арабын нэгдсэн Эмират улсын тухай та бүхэндээ товч танилцуулахад ийм байна. Эдийн засгийн төрөлжилт, гадаадын хөрөнгө оруулалт татах бодлого, стратегийн байршлаа ашиглах замаар Монгол улс өөрийн өвөрмөх цогжлийн төсөөтэй загвараа бий болгож чадна гэж бодож байна. Энэ нэвтрүүлэг таны мэдлэгийн санд нэмэр болсон бол баярлалаа.